За, дараагийн даалгавартаа за өнөөдөр нөгөө нэг бичсэн юу штэ, математикийн даалгаварт. За, тэгэнгүүтээ тэр элбэ дараагийн даалгаварт үзнээсээ мартсан байна. Би элбэнийхээ 8-аас 5 5 дахь тийм. За, тэгээд энэ элбэгийг зааж байна. Ингээл энэ. Ингээл энэ үүсэж байна. За, яагаад гэвэл жишээ. За, энэ ингээд за 20 төгрөг, тэгээд энэ хөзөр, тэгээд цавуу. За, тэгээд одоо ингэнгүүт ингээ харуулахгүйгээр ингээ энийг маш урт гэсэн. Маш урт. За, яаж хийх гэхээр 7 руу эрхийн хоёр яг мөнгөнийхөө нотлогдсон хэсгээ ингэж барина. Тэнгүүтээ энэ дунд хуруу маань энэ хэсгийг барьж өгнө. Тэнгүүтээ энэ агаар энэ дээд талаас нь ингээ гараа нэг ингэж бариад ингэж барингуутаа ингээл болоо. Ингээл болоо. Гэхдээ энэ хэсгээр нь харагдаж байгаа. За, баяртай..